Эхнэр маань эмнэлэгт хэвтэж байгаа. Төрөх тунд өгцөн, тэгээд сая утасдаад ус нь гараад ерөөсөө төрөх болчлоо гэнэ. Тэгээд эндээс явах хэвээр болчлоо энэ айлаасаа. Тэгээд хонё гэж уучаад эхнэр дээр очихгүй болохгүй. Гэхдээ гэрээ эзэд нь хэлчихэд явсан дээр авах гэж бодож байна. Гамбайрах. Харин нэг юм хэлэх гэсэн юм аа. Гамбайрах юу? Нөө эхнэр маань эмнэлэгт байгаа. Тэгээд ус нь гараад төрөх гээд байна гэнэ. Тэгээд дүү нь явахгүй бол төө. Тэгэл Болроо эгч дуудаад. За тий. За хүргээд ашгүй. Хүргүүлж. За яг би ямар ч одоо нөгөө айлаасаа гараа явж байна. Одоохон гарлаа. Хүргээд үгүй гэж чинь за. За. За бол өнөрөгчтэй баларлаа шүү. Эхнэр маань төрлөө гэнэ. Баяртай мэдээ. За танд баяртай байхаа. Би бүр та зүг явчих юм уу? Тий, зүг явъя. Чи баяртай мэдээ шүү. Йой. Танаас баяртай мэдээ л байх л даа. Би бол одоо байж чадчих шүү дээ. Гэлзээ. Уг нь гайгүй байсан юм даа. Юу хийж л чинь? Ус нь гарч ирнэ. Ус нь гарч ирнэ. Тэгээ шууд орно гэсэн гэнэ, төр гэсэн. За яста. Бурхан минь, бурхан минь. Хүн тэгэл яг тулсан газар бурхны нэрийг дуудах юм даа тий. Йой. Гамбай гарч ирж байна. Юу таны нүүр. Таны нүүр ямар ч байсан. Яа. Хаж зүг. Хөдөө явж байгаа гэж Хөдөө явж байгаа л хөдөөнөөс чухал юм байхгүй. За явцгаа. Том банди төрөхөд чинь жоохон түгшүүртэй төрөөд. Тэр чинь 3 дугаар хэмжээний Гэхдээ алтан гартай юм билүү. 3 дугаар хэмжээний эмч нар аягүй сайн. 3 дугаар төрөхийн эмч нар. 3 дугаар төрхийн юм. Аягүй сайн. Амар ч гэсэн юм шиг юм тий. А манай эхнэр төрж байгаа юм. Харин айл тулсан чи харин яваа. Тэгэхээр хонжоо айлтайгаа цуг явж шít. Ирсэн байна уу, энэ хоёр дахь ирсэн зогсож байна. За. За. Нурц ирсэн байна, санаа зоволтгүй за. За. Оруулахгүй. Харуулах тий. Ингээд эмэгтэй хүн хөөрхий те. Нэг бодлын бодохоор эмэгтэй хүн гэдэг те. Яг ингээл анх төрж мөрөхөр ингээл хүн ээжигээ боддог гэсэн үнэн үү ер нь? Бодогдсон шүү дээ. Тийм шүү дээ. Яг ээжигээ бод тий. Тэр жаргал зовлонгийг хуваалцахыг тэр нэг тийм мөч, тийм агшин төрөх үед л одоо бий болж байгаа юм даа. Хамгийн ихээр ойлгох. За та ч одоо Гурван хүүхдийн. Үхэхээс бусдыг үзсэн гэдэг шиг. Өөрөө төрөхөөс бус өөрөө төрөхөөс бусдыг үзсэн. Туршлагатай. Монгол 3 дугаар төрөхөд төрөөд эмч нар чинь шууд хэлсэн шүү. Та нар бол ер нь хяналт мяналт гэдэггүй ер нь их эрсдэлтэй хүмүүс байна. Жоохон уршаа муршаа жоохон. Өндөр хөгжилтэй эмнэлэгт очиж төрцгөө. Манайх болгоноор хүлээж авахгүй шүү гэсэн шүү дээ. Яг нөгөө зүгээр энгийн үед би чинь одоо ингээд нөгөө юу гэх юм, хүүхэд хийж явах үедээ болохоор ч юм бол бараг л ингээд янз бүрийн хордлого байхгүй. Тэгэл ерөөсөө ингээд бараг төрөн төртлөө ингээд зүгээр л ингээд ажлаа хийчихдэг байхгүй. Зүгээр ажил ажил гэж явсараа байгаа л тэг жоо сүүл рүүгээ жоохон хүндэрдэг тийм юутай юм шиг байна. Тийм. Тэгээд сүүл рүүгээ нэлээд хүндэрсэн л дээ миний хувьд. Тэгээд 3 дахь эмнэлэг дээр төрсөн. Ер нь бол яг нэг үг шигэд эмч нар бол маш сайн байсан учраас л одоо бараг л амьд гарсан гэдгийг эмч нар ч хүртэл бараг надад хэлж ирсэн. Тэгээд бас жоохон тиймэрхүү үе тохиосон л та. Мик ажиллаж байгаа юу? Ажиллаж байгаа. Хүний амьдралын утга учир юм даа тий. Тийм шүү дээ. Тэгэлгүй яах. Үр хүүхэдтэй болох. Тэгээд тэрийг өсгөж хүмүүжүүлэх. Тийм шүү дээ. Өндөр хариуцлага байна даа. Та тэгвэл анхны төрөлт дээр тэгвэл бас хүнд байсан юм тий. Тийм, анхны төрөлт нь жоохон хүнд байж байгаа. Дараагийн хоёр бол гайгүй. Дараагийн хоёр нэрээ гайгүй. Ер нь хаан газрын эмч нар бол их хариуцлагатай байд юм билээ шүү дээ. Ер нь. Тийм ээ тийм. Хандж байгаа хандлага нь ажилдаа хандж байгаа хандлага их тийм мэргэжлийн байд юм билээ. Бүр мэргэшсэн тий. Тэгэл бид нар бол нэг дургүй хүрэхээр л муу яриад байгаа болохоос тий энэ хүмүүс чинь бол үнэхээр нэг цагаан халааттай нэг Тийм. аврыг зүтгээд байгаа хүмүүс шүү дээ ер нь. Ажил мэргэжлийн өмнө ч тий. Та хоёр хүүхдүүдийн нэрийг хэн өгдөг юм? Аав өхөө. Гомэр өхөө. Ер нь л аав өгнө дөө. Гомэр өхөө. Энэ газар нутагт нэг хүн минь л гэж юм те. Эх оронд минь их нутагт минь. Миний энгэрт. Миний өөр. Миний энгэрт. Бид нар хамтдаа. Юу вэ энэ ч одоо юу танаа тануухан шиг та хоёр мань надтай зүг эмнэлэгт хонож байгаа юм шиг. Би бүр танаа тануухан. Тэг сэтгэлдээ авч байгаа чинь гүн талархаж байна би. Та тэ шууд орон тий. Одоо ингээ ус гарцсан юм чинь. За. За одоо амжилт хүсэж байгаа юм. За тэгээд энэ ч минь. Би яг чамайг одоо хийж амжсан юм билүү өнөөдөр нэвтрүүлэгтээ гэсэн. Харин тий. За би энд байгаа шүү. Их барих юм чинь. За хүлээх л үлдлээ тий. Амьдрал ямар урт хугацааг одоо би өнгөрөөх вэ? Баярлалаа цуг байсанд. Сэтгэл ямар байна? Гайхалтай. Бид нар ч гэсэн их баяртай байна. Энэ их гоё баяр баясгалан бид нар хоорондоо. Төрчлөө. хамтдаа хуваалцаж байгаа учраас. 3450. Баярлалаа. Хэзээ ч мартагдашгүй. Маш Амьдралын өдөр байна. тэмдэглэн шүү дээ. Бид нар ч гэсэн их баяртай. Үнэхээр баяртай. Хамгийн анхны мэдээг би сонсоод тэгээд хоёр сонсоод Тий. тэгээ бусд нь сонссон байна шүү дээ. Аав ээж маань сонссон байна. Одоо буцаа танайх руу явахгүй. Эхнэр хүүтэйгээ үлдэнэ би. Хүүтээрээ Тийм, хүүтэйгээ үлдье.. Дараа нь хүүгээ том болохоор таниад очно. Тэгээрэй. Вау, яг үнэн. Яг хүүтэйгээ цаг шүү дээ. За. Гайхалтай сайхан өдөр байна. За. За. За олон айлд аз жаргал хүсэж байсан би одоо аз жаргал сайн сайхныг хүсье. Өнөөдөр маш онцгой өдөр байлаа бас. Баярлалаа. Энийг нь хуваалцсанд баярлалаа. Тий, энэ их сайхан өдрийг бид нар бас ингээ хамтдаа байсан үнэхээр одоо их баяртай байна тий. Тэгээд хүүтэйгээ манайд ирэхээр ахиад амласан шүү тий. За, ачин. Баярлалаа та хоёртоо. Миний баярыг хуваалцсанд. Аз жаргал хүсье. За. Өөрийнхөө хүүд хүсэж байгаа хамгийн сайн сайхан зүйлийг танай хүүхдүүд ч бас хүсэж байгаа шүү би. Вау, маш их баярлалаа. Баярлалаа. Хоноосонд баярлалаа. Хоноосонд баярлалаа. Хамтдаа эмнэлэг дээр байсанд баярлалаа. Одоо эхнэртэйгээ ханиулахгүй болохгүй. За баяртай. Өнөөдөр миний амьдралын хувьд хэзээ ч мартагдашгүй хамгийн сайхан өдөр байна. Хүүтэй боллоо. Монголын ирээдүй гэрэл гэгээтэй байх болтугай. Монголын ирээдүй эрүүл эх өсөж бойчих болтугай. Аав болно гэдэг хамгийн сайхан мэдрэмж. Энэ мэдрэмжийг энэ амьдралд хамгийн том бэлгийг бэлэглэсэн ханьдаа бас баярлалаа. Цагаан гартай, цагаан халааттай эмч нартаа бас баярлалаа. Би олон айлд аз жаргалыг хүссэн хамгийн сайн сайхан зүйлийг би хүсдэг. Харин энэ удаад та бүхнийг миний гэр бүлд бас аз жаргал хүсэх байх аа гэж бодож байна. Ингээд шинэ хүүтэйгээ, шинэ хүнтэйгээ, шинэ зочинтойгоо энэ хорвоод ирэх надад ирсэн хамгийн том бэлэгтэйгээ тэгээ бас хүүтэйгээ ханьтайгаа ингээд орж энэ эмнэлэгтээ хоноё доо. Сайхан амраарай. Сайхан өдөр байна.